За яг одоо та бүхэн Химл оюухан Binance дээр яаж трейд хийж байгааг харж байна. Миний арилжааны капитал. За энэ бол тест мөнгө, жинхэнэ мөнгө биш. Тэгтээ ерөөдөө бол жинхэнэ мөнгөөр трейд хийсэн чинь адилхан үр дүн гарна. Яагаад вэ гэхээр Binance-ийн спот арилжаан дээр хийгдэж байгаа тест учраас. За одоо ямар үр дүн гарч байгаа гэдүүлээ харъя. Миний арилжааны капитал 1000 Америк доллароос энэ Химл оюухан 3 трейд дээр 330-аар нь оруулсан байгаа. Ерөнхийдөө 990 Америк долларыг миний 1000 Америк доллароос арилжаанд оруулсан байна. Тэгээд дөнгөж сая нэг трейд нь амжилттай хаагдаад өчигдөр олсон 264 дээр нэмэгдээд ингээд 6.1 Америк долларын ашигтай явж байна. За нөгөө хоёр трейд нь болохоор Dolo USDT, нөгөөх нь болохоор Giggle USDT. За энэ хоёр дээр одоо хүлээгдэж байна. Ерөнхийдөө бол ашиг авах threshold нь одоо энэ ингээд өсөөд ашиг авах threshold дээр нь очингууд ерөнхийдөө бол трейдээ хаагаад ингээд цэвэр ашиг болно гэсэн. Үнэхээр гайхалтай guys. Үнэхээр гайхалтай. Сая одоо Dolo USDT, Giggle USDT энэ хоёр хоёулаа ерөөхдөө бол ногоо болцсон явж байна. Pax USDT-г шинэ coin-лоо орсон байна. 331 Америк доллараар Pax-G алтны үнц нөгөө gold гэсэн үг байхгүй. За gold руу ороод ерөөхдөө бол gold одоогийн байдлаар улаан байна. Dolo, Giggle хоёр ногоо байна. Зүгээр nice guys. Nice. За дөнгөж сая Dolo USDT хаагдчихлаа. Dolo USDT нэг ашигын threshold дээр очиод Dolo USDT-гээс 4 Америк долларын ашиг орсон байна. Nice guys, nice. За одоо Dolo USDT-г орлоод Storj USDT гэдэг өөр coin руу дахиад 333-ыг оруулсан байна. Харж ирэн guys. Эхлээд 3 coin руу 330-аар нь оруулангуудаа дараачийн орох coin-ууд дээр нэг 3-аар ингээд нэмэгдээд явж байна. Харж ирэн guys. За одоо хэдүүлээ nice guys. Нөгөө юу вэ сая? Юу вэ? Ямар coin вэ? Giggle нь хаагдчихлаа guys. Giggle нь хаагдчихлаа. Одоо энэ 13 Америк доллартай болчихлоо guys. Зэ. Энэ бол одоо тест мөнгөөр Binance арилжаадаар туршилт хийж байгаа ч гэсэн ерөөдөө бол энэ бол жинхэнэ мөнөөс ялгаа байхгүй. Яг жинхэнэ Binance арилжаан дээр яг жинхэнэ одоо coin-уудын чартн дээр тест хийж байгаа учраас ер нь удахгүй жинхэнэ мөнгөний тест хийж үзнэ. Энэ ботонд бол би айгүй итгэлтэй. Одоо guys 5 удаа энэ бот одоогийн байдлаар forward testing эхэлснээс хойш ерөөдөө бол 5 удаа амжилттай арилж байгаа 5 удаа амжилттай хаагаад 5 уулан дээр нь ялчлаа guys. Одоо 13 Америк долларын цэвэр ишигтэй явж байна. Тун удахгүй би тест мөнгөнийхөө арилжааг дуусгаад жинхэнэ мөнгөний арилжаар орно. За өчигдөр миний энэ бот нэг хэсэг ямар ч арилжаа ихгүй гацалтанд орсон байсан. Би дараад нэр Binance Spot арилжаа хийе гэж бодож байгаа хүмүүст нь мэдээлэл хүргэе. Ер нь бол Binance Spot арилжаа хийхэд том coin-уудыг сонгоод хэрэггүй мөлий. Том coin-уудыг нөгөө Bitcoin, BNB, Ethereum хэлж байгаа. Ер нь бол тэдгээр coin-ууд айгүй том liquidity poolтэй. LP нь амар том болохоор үгний хэлбэлцэл гарна гэж баг л байхгүй. Айгүй удаан хэлбэлцдэг байхгүй. Тэгэхээр spot арилжаанаас мөнгө олохын тулд сонгосон coin чинь заавалчгүй огцом хэлбэлцдэг байх шаардлагатай. Тэгээд ямар coin-ууд нь огцом хэлбэлцдэг вэ гэхээр ерөнхийдөө бол бага LP-тэй coin-ууд байхгүй. Бага LP-тэй жижиг coin-ууд байхгүй. Тэгэхээр ер нь бол өчигдөр би ямар арга хэмжээ авсан бэ гэхээр би өөрийнхөө ботон дээр бүх одоо том coin-уудыг блок хийгээд тэгээд одоо зөвхөн энэ бот бол жижиг LP-тэй нөгөө жижиг coin-ууд дээр л ажиллана.
Ер нь бол whitelist гэдэг нэг юм байдаг. Whitelist-ийн дотруугаа койнуудаа л хяндаг байхгүй. Whitelist-ийн дотор нь одоо орсон койнуудын чартыг нь хянаад тэгээд арилжааныхаа фильтрээр шүүж үзээд арилжааны фильтрээр нь арилжааны боломж олдсон гэж үзэх юм бол шууд back testing, forward testing хийж үзээд тэгээд ерөөсөө итгэлтэй болсон цагтаа энэ бот арилжаа орно. За тэгээд та бүхэнтэй дараагийн апдейтаараа уулзъя. Peace.